Орой мэд төргийн үзэгчтэй халуун цэг мэдээллийн хөх төлбөр эхэлж байна. За эхний мэдээгээ хүргэе. Дараагийн сонгуул ойртож байгаа ч улсын хурлыг тарах асуудлыг улсын хурлын гишүүд дэмжиж гарын үсгээ зурж эхэллээ. Тодорхойлбол ард нийтийн санал асуулгыг явуулахдаа сонгуулийг явуулах асуудал яригдсан. Тэгвэл энэ асуудлаар улсын хурлын гишүүдийн байр суурийг хүргэж байна. Ер нь их хурлыг тарах тал дээр та ямар байр суурьтай байгаа? Хувь гишүүнийхээ байр суурийг илэрхийлээч. За их хурлыг тараахан ч яхаа зүгээр энэ удаагийн улсын хурлын бүрэлдэхүүн улс орны шийдэх олон асуудлыг бас бодсны дагуу бол шийдэхгүй байна. Яг чадамжгүй байна гэж үзэж байна. Би бас нэг жил хагас байнгын оронд арга хийсэн. Зүгээр эрдийн эрс бүрдүүлэхээс ахуулаад маш их олон асуудалтай байдаг. Тийм учраас ер нь таруул бас хүмүүс бас тараасаа гэж хүсэж байгаа бас хүмүүс байна. Зүгээр тарлаа гэхэд хамгийн гол нь дараа нь илүү сайн чадамжтай бүрэлдэхүүн бий болж асуудал Монгол улсын хөгжлийн асуудлыг бас шийддэг. Хулгай зэлгийн янз бүрийн асуудалд оролцдоггүй тийм ээ. Ёс зүйн янз бүрийн асуудалд оролцдоггүй бүрэлдэхүүн байвал бас зүгээр юм болов уу гэж бас бодож байгаа. Тэр бол нуух юм байхгүй. Гишүүд гарын үсэг цуглуулад эхэлсэн үү? Энэ талаар бол өнөөдөр зүгээр хэвлэлээс л мэдээлэлтэй байна. Тэгээд одоо хаана цуглаж ийн яаж ийн гэдгийг бас харах хэрэгтэй байна. Хэрвээ одоо та гарын үсэг зур гэвэл зурх юм уу? Өөрөө тарай гэдэг дээр. Би бол байр сууриа сая хэллээ. Энэ удаагийн их хурлын бүрэлдэхүүн бас янз бүрийн асуудалтай байгаа. Дээрээс нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орвол тэр нэмэлт өөрчлөлтөйгээ хамт их хурл шинээр бүрэлдсэн бол түүх бас байгаа. Энэ бүгдийг харгалзаад бол таруул зүгээр юм болов уу гэж бодож байна. Мэдээ гэсэн танд баярлалаа. За та бүхэндээ мэдээллийг зариг төрийн ордноос шууд амжилт үзүүлж байна. Тэгэхээр улсын хурлын гишүүн сод илгийн хувьд бол энэ удаагийн парламент бол чадамжийн хувьд бол тийм хангалттай биш байна. Шинэ үндсэн хуультайгаа шинэ парламент одоо байгуулагдаад явхад одоо болохгүй зүйл байхгүй. Тийм учраас ер нь бол улсын хурлыг тарахыг бол дэмцэн ийм байр суурийг илэрхийллээ. Зариг төрийн ордноос та бүхэндээ мэдээллийг шууд амжилт үзүүллээ. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. За тэгэхээр бид шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал бол их хурлаар хэлцгийдээд үндсэнд 2 дугаар хэлцүүлэг дуусаад ард нийтийн санал асуулгад оруулахаар шийдвэр гаргацсан байж байгаа. Яг зарим шийдвэрийн зүгээс тийм ярьж байгаа юм би. Ер нь ээлж тус сонгуул улсын хурлд хараад ээлж тус сонгуулыг ард нийтийн санал асуулгад хамт явуулчихвал яасан юм бэ гэж ярьж байгаа юм байна. Зүгээр би бол ингэж л бодож байгаа. Энэ их хурл тарагдах асуудал бол их хурлын өөрийнх нь бүр ирэх асуудал. Тэгэхдээ хуулийн дагуу бол нийт гишүүдийн 3-2 нь буюу 51 гишүүн заавал харна гэж зөвшөөрсөж гарах хэрэгтэй. Өндөр босготой шүү дээ. Тийм учраас энэ хэрэг одоо ингээд албан ёсоор ч юм уу тавигдвал яригдах байх л та. 2 тохиолдол бий. Нэгдүгээрт улсын хурлын гишүүдийн 3-2 нь өөрсдөө бүрийн эрхийг хэрэгжүүлэх боломжгүй байна гэж үзэх юм бол тарна. Хоёрдугаар Монгол Улсын ерөнхийлөгч улсын хурлын дарагтай зөвшөлдсөд их хурлыг тарах санал гаргавал тэрийг хилцээд 3-2 дэмжүүл тарах юм л 2 хөлбөр биш шүү дээ. Тэгэхээр бол би бол хувь гишүүний хувьд бол ер нь их хурл өөрөө л энийг ярилцах хэрэгтэй асуудал гэж ингэж бодож байгаа. За тэгвэл нэг их ингээд улсын хурл болохоо байдсан эрх зүйн чадамжгүй болсон эднэртэй би санал нийлдэггүй л дээ. Ягаад гэвэл энэ чинь 16 онд манайх ч Монгол улс ч үндсэн хуультай орон. Энэ үндсэн хуулийн дагуу 16 онд л одоо гарч ирсэн юм л бүрэлдэхүүн шүү дээ. Чадамжгүй болно гэдэг асуудал чинь бол яг нэг орон гарсан гишүүдийн тоолон болох эсвэл одоо асуудлаа хэлцэж чадахгүй олон хоног сунжрах. За ерөнхий сайд төсвөө баталж чадахгүй байх гэх нэг хэдэн том асуудал биш шүү дээ. Эний чинь бол бидний шийдэл яваад байгаа асуудал л да. Та энэ бүлгийн дарга шүү дээ. Тэгэхээр танай бүлгийн 64 гишүүн нийт 51-нд тарах гэдэг конопыг дарах уу? Таны мэдрэмжээр яг ямар байдгийг? Энэ чинь үл их одоо хувь хүнд бол яг хувь хүний асуудал байхгүй юу? Тий, энэ чинь өөр гинээс шалтгааллахгүй асуудал. Яг гэвэл энэ хүн чинь 4 жилээр би ажилланаа датар мандат авсан хүн. Өөрөө тарыг гэж хэрэг гараа өсөх зурх юм тарыг гэж хандж байгаа бол тэр хүн яг өөрийнх нь асуудал байхгүй юу? Тийм ээ. Энэ чинь цаана их олон асуудал яригдсан шүү дээ. Дахиж нэр дэвшгүй юу гэдэг. За манай хувьд бол мэдээж энэ асуудал аль бисаар тавигдах нь бүлэг ярина шүү дээ. Аль бисаар тавигдахгүй ярихгүй шүү дээ. Гарын үсэг цуглуулад эхэлсэн юм уу? Шинээр. Тийм үү таалга. Би л мэдээгүй. Ер нь улсын хурлыг одоо сайн ажиллаж муу ажиллаж байгаа гэдгийг бол одоо гишүүд өгнөх биш. Ард иргэдэл одоо ямар хөө ажиллаад тавина шүү дээ. Тий. Яг хоо сая үндсэн хуулийг бол 2 дугаар хэлцүүлгийг
хэлцэж батллаа. Ер нь нэг нам олонх ийм 60 хэдэн судалтай тулдаал үндсэн хуулийг бас хөдөлгөж арай ч юм чадлаа. Энэ хэтэрхий олон нам оролцоод байвал үндсэн хууль шантаж хийгээд үндсэн хуулийг үнэхээр өөрчилж чадахгүй байна. Яг үндсэн хууль хуучнаасаа бол дээрсэн зүйлүүд байгаа. Энэ юу гэвэл одоо гишүүн их хурлын гишүүн сайд 2 давхар дээл өмсөж одоо давхар албашихгүй энийг бол болиулж байна. Бодлогын 4 сайдаас бусдыг болиулж байна. Тэгээд хуучин бол манай улсад хууль үйлдвэрлэх маш амархан байсан шүү дээ. Ердөө 39 гишүүн оролцоод 20 гишүүнээр хууль гаргацдаг байсан. Ийм ч учраас чанаргүй хуулиуд их гарсан. Одоо бол 39 гишүүнээр хууль баталдаг бол шинэ үндсэн хуулийн төслөөр. Түүнээс гадна хамгийн гол нь бас нэг нийгэм шудраг байхыг ард ирэх хүсэж байгаа шүүхийн шинжилэл бол энэ үндсэн хуулийн нэлээд туслаа болсон. Гэх мэтлэн одоо зөв зүйтэй залтууд бол үндсэн хуулинд нилээдгүй байгаа гэж хэлэх байна. Гишүүд өөрснөө тарах асуудлаар гарын үсэг цуглуулад эхэлсэн юм уу? Эхэлсэн шүү дээ. Дэмжгүй та одоогор хэдэн гишүүн байна? Одоо хэд усны мэдхгүй би бол дэмжчихэл явж байгаа. Яг уу чадамжийн талаар бол би ерөөсөө ярихгүй. Ягаад вэ гэхээр чадамжийн асуудлыг бол статистик тоо үзүүлэлтээр гарч ирж байгаа. Нэгдүгээрт сүүлийн үед одоо бүх үеийн парламентаар хилцэгдсэн хуулиуд, тогтоолууд, тэр захирамжууд ер нь ямар байна вэ? Ямар хуулиудад өөрчлөлт орсон бэ гэхээр бол мэдээж одоо энэ өнгөрсөн одоо 16 оноос 2020 оны энэ парламентын юу бол чадах чансаа бол хамаагүй илүү байгаа. Угаасаа парламентын хамгийн гол хийдэг ажил чинь л хууль тогтоох байгууллага. Тэгээд тэр утгаараа бол нэлээд олон хуулиуд дээр санаачлах гаргаад нэлээд олон хуулиуд дээр өөрчлөлтүүд зарчмын нэлээ их олон хуулиуд дээр том реформын шанартай өөрчлөлтүүд бас хийсэн байгаа. За хоёр дахь асуулт маань бол одоо ер нь их хурлд тархан зүйтэй юу үгүй юу гэдэг асуулт байж байна. Магадгүй зүгээр иргэд сонгогчд маань бас тэрнгүү бид нарын хувьд хамгийн чухал улсууд. Тэгээд тэр үднээсээ сонгогчд маань энэ хурлыг одоо тараагаад ер нь яралтай дараагийн хурлаа бүрдүүлэх шаардлагатай гэж үзэх юм бол тарахад бол ямар ч асуудал байхгүй бахаа л гэж би бол хувьдаа тэгж бодож байгаа. Тэрнгүү ер нь сонгогчд л эцсийн бүлэгтээ шийднэ. Эцсийн дүнгээ бол сонгогчд л тавина. Тэгээд тэр утгаараа үзэхээр за ямар нэгэн байдлаар одоо өнөөдөр юм уу маргааш юм уу эсвэл бол сарын дараа юм уу эсвэл одоо бүр ирэхийнхаа хугацаанаас наана сонгуул явуулахад миний хувьд бол нэг тэгж болохгүй бүтэхгүй тэг хэрэггүй гэсэн зүйл бол ерөөсөө байхгүй. Гишүүд гарын сүд цуглуулад эхэлсэн юм уу? Яг албан ёсоор бүлэг дээр юм уу ямар нэгэн байдлаар юу гэдэг лээ ээлжид бус хуралд зарлах хэрэгтэй, ээлжид бус сонгуул хийх хэрэгтэй гэдгийг бол албан ёсоор ерөөсөө ярьсан юм байхгүй. Мэдээж одоо зүгээр ер нь гишүүд хоорондоо бас ингээл хэвлэл мэдээллийн хэрэгслэр ч гэсэн зүгээр банк тиймэрхүү юмнууд ярианууд явж байгаа юм чинь тэрийг тийм л хүрээнд ярилцлагууд байна гэсэн үг. За мэдээлэлсэнд баярлалаа. За та бүхэндээ мэдээллийг төрийн ордноос шууд амжуулан үзүүлж байна. Тэгэхээр улсын хурлын гишүүн оюун дээрээ хувьд бол сонгогчид хэрвээ улсын хурлыг тар гэж үзэх юм бол татгалзах зүйл байхгүй. Харин чадамжийн тухайд бол энэ парламент бол өмнөх парламентаас илүү үр дүнтэй арьдж байгаа гэсэн ийм мэдээллийг өглөө. Зариг та бүхэндээ мэдээллийг төрийн ордноос шууд амжуулан үзүүлж байна. Улсын хурлын гишүүн Гарамжавын эзэмшил Монполимент компани Монгол банкнд буюу Монгол улсад 10 гаруй тэрбум төгрөгийн хохирол учруулсан асуудлыг шалгуулахаар хуульчид авилгатай тэмцэх газарт гомдол гаргалаа. Тодорхойлбол Монгол банк Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд нэхэмжлэл гаргасан боловч хөөн хилцэх хугацаа дууссан гэх үндслээр Монгол банкны нэхэмжлэлийн шаардлагыг хэрэгсэх болгосон байна. Монполимент компани нь Монгол банкнаас авсан 10 гаруй тэрбум төгрөгийн төлбөр төлөх үүргээ зохиох ёсоор шударгаар биелүүлэг учраас Монгол банк Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд нэхэмжил гаргасан боловч хөөн хилцэх хугацаа дууссан гэх үндслээр Монгол банкны нэхэмжлийн шаардлагыг хэрэгсэхгүй болгосон байна. Үүнд анхаарал татаж буй нэг асуудал нь Монгол банк анхан шатны шүүхийн шийдвэрийг эсэргүүцэж давж залтах болон улсын дээд шүүхэд гомдол гаргахгүйгээр уг асуудлыг орхисон нь авилга ашиг сонирхлын зөрчилтэй байж болзошгүй хэмээн хуульчдын
хөтөлбөрийн зүгээс үзэж байгаа юм а. Улмаар өөрөөр хэлбэл Мон Пелмент компани нь Монгол банкнд буюу Монгол төр төлөх ёстой 13.6 тэрбум төгрөгөө төлөөгүй гэрээний үүргээ гүйцэтгээгүйтэй холбоотой өөрөөр хэлбэл Монгол банк нь Сүхбаатар дүүргийн иргэний иргэн анхан шатны шүүхэд гомдол нэхэмжил гаргасан байдаг. За энэ нэхэмжилтэд холбогдуулаад Мон Пелмент компаниас 2016 онд тайлбар ирүүлсэн. Тайлбартаа юу гэдэг вэ гэхээр хөө хилцэх хугацаа дууссан учраас иргэний эрийг хянаж өдөрлөх хуулийн 75-2-1 зааснаар хэргийг хэрэгсэхгүй болоо шийдвэрж өгнө гэдэг хүсэлтийг өгсөн байдаг. Өөрөөр хэлэх юм бол Монгол төр төрөх ёстой байсан татвар төлөгчдийн төлбөр болох 13.6 тэрбум төгрөгийг хэрэгсэхгүй болоо шийдсэн шүүгийн шийдвэр хүчин төгөлдөр хэрэгжиж эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол иргэний эрийг хянаж өдөрлөх тухай хуулийн 120-2-д юуг заадаг гэхээр дав залтах гомдол гаргах эрхтэй байдлаар хуульчж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол хэргийн оролцогчид шүүгийн шийдвэртэй холбогдуулаад анхан шатны шүүхийн шийдвэр дав залтах журмаар гомдол гаргах, хяналтын журмаар гомдол гаргах эрх нь нээлттэй байж байгаа. Гэтэл дав залтах журмаар гомдол гаргаагүй асуудал нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хөө хилцэх хугацаа дууссаны дараа нэхэмжлэл гомдол гаргаж байгаа асуудал дээр нь Монгол банкны эрх бүхий албан тушаалтнууд болоод Монгол банкны итгэлийн төлөөлөгч нарын нар одоо авилга ашиг сонирхлын зөрчилтэй байж болзошгүй гэдэг үндслэлээр бид бүхэн шалгуулахаар аюултай тэмцэх газар өнөөдөр гомдол гаргаж байгаа. За улсын хурлын гишүүн Гарамжуун эрсдлийн сангаас яагаад зээлээ хаалгах болов? Энэ асуудалд холбогдох албан тушаалтнууд ямар нэгэн байдлаар өгсөн хувилдаж хамтран оролцсон уу гэдэг үндслэлээр буюу улсын хурлын гишүүн Гарамжийг аюултай тэмцэх газар шалгуулахаар нэр бүхий 2 хуульч дөнгөж сая өргөдлөө өгөхөр орлоо. За Мон Пелмент Монгол банк хооронд бол өөр авалгын асуудал үүссэн байдаг. Энэ асуудал нь 10 жил шүүхийн шатанд маргаж байгаад шүүхээс хөөн хилцэх хугацаагаар түүний Мон Пелментэд холбогдох Монгол банкны нэхэмжилттэй энэ хэрэг бол хэрэгсэхгүй болсон энэ шүүхийн шийдвэр Сүхбаатар дүүргийн шүүхээс гарсан байдаг. Яагаад энэ хэргийг хөөн хилцэх хугацаа хүртэл нь явж Монгол банк мөн дав заалдах эрхээ эдлээгүй вэ? Дээр нь яагаад Монгол банкны эрсдлийн сангаас Мон Пелмент компани 10 тэрбум төгрөгийн өрийг хаах болсон юм бэ гэдэг асуултууд араасаа хөвөрнө. Монгол банк бол эрсдлийн сангаараа дамжуулаад нас барсан иргэдийн зээлийг хаадаг. Дээр нь тухайн гэмт этгээд нийгэмд хохирол учруулад хоригдсон тохиолдолд тухайн гэмт этгээдгийн хохирлыг Монгол банкны эрсдлийн сангаас хаадаг. Гэвч яагаад алтны компани мөнгийг энэ эрсдлийн сангаас хаасан? Энэ эрсдлийн сангаас хаах болсон гол шалтгаан нь юу байв? Энэ асуудлыг хэлэлцсэн улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны тогтоолд энэ Мон Пелменттэй холбоотой хэсэг яагаад хасагдав гэд утасны үзүүр бол цаашаа хөвөрнө. Энэ асуудлыг бол хууль хяналтын байгууллага шалгуулахаар өнөөдөр хуульчид бол нэгдэж байгаа. Иргэд бол хуулийн өмнө тэгш эрхтэй байдаг. Тэгэхээр иргэд 10 сая төгрөгийн зээлийг төлөхөд бол маш хүнд байдгийг бол үзэгч та бүхэн мэдэж байгаа. Тэгвэл 10 тэрбум төгрөгийн зээлийг яагаад эрсдлийн сангаас хаах болсон бэ гэдгийг хуульчид бол тодруулахаар аюултай тэмцэх газраас хандсан байна. Дээрх асуудалтай холбоотойгоор нотлох баримтыг улсын хурлын гишүүн Гарамжаавт өөрт нь үзүүлж асуусан боловч тэрээр дараах тайлбарыг өгсөн юм а. Чи сангаас таны зээлийг шалгуулад баримтны нэршдэж яв. За юу. Би юм ерөөсөө чамтай ярихгүй. Чи ерөөсөө энэ хэвлэл мэдээллийн хүний мэдих эрхийг дэндүү буруугаар ашиглаж байдаг. Айгуу зөв ярих хэрэгтэй. Чи наадаа шалгуулдаг газар нь шалгуулад, явдаг газар нь яваа шалгуулчихтаа бүр яваарай. За юу. Үзүүл, шалгуул, хоёулаа ерөн шүүхтэй энэ асуудлаар. Миний эрхийг хамгаалах ёстой, чиний эрхийг хамгаалах ёстой. Дандаа энэ ямар учиртай юм гаргаж ирээд байгаа. Энэ байнгын орооны тогтоол байна. Энэ дээр Мон Пелмент гэдэг таны компани тийм байж 2006 онд 10 сарын 30-нд авсан 800 онд зээл авч болно, өгч болно. Байгууллага хоорондын маргаа үүсч болно. Энэ цагаан дээр хараар бичсэн байна л да. Ягаад сүүлийн үед намайг ингэж хараач харж байна. Гарамжуу гээл явах юм. Энэ яагаад ингэж байгаа? Чи энийг шүүхээр яв. Би энэ дээр чамд ямар ч тайлбар шүүхээр яв. Ард түмний мөнгөөр ард түмний мөнгөс чиний ч мөнгөш. Эрсдлийн сангийн мөнгөөр та яагаад өөрөө төлөвлөх ёстой юм? Энэ эрсдлийн сангийн мөнгөш. Би ямар ч үр төлөвлөөгүй. Чи яваад үз. Энэ ямар чи шүүхээр яв шалгуулчих заа юу. Шалгуул. Ямар учиртай? Байгууллага болгонд асуудал байдаг, маргаан байдаг. Монгол банк тэр байгууллагуудаа ямар маргаан байсан чи яваад судлаад үзчих. Чи яагаад энийг бариад яваад байгаа? Яагаад Гарамжуугийн хойноос яваад байгаа? Хэлчихтэй. Хин чамд мөнгө өгч захиалсан. Аюултай тэмцэх газарт хандсан хуульчдын тайлбарласнаар зохион байгуулалтаагаар 10 тэрбум төгрөг төлөхгүй байх хууль бус давуу байдал олж авсан байж болзошгүй үйлдэлд Монгол банкны албан тушаалтнууд санаатаагаар албан тушаалын байдлаа уруулан ашиглаж оролцсон хэмээн үзэж байгаа юм а.
Улсын хурлын ахмад гишүүдийн хувьд парламентын засаглалаа бэхжүүлж, ардчлалаа хөгжүүлэх хэрэгтэйг онцолж байна. Харин улсын хурлыг тарах асуудлаар эх оны 6 дугаар сар хүртэл энэ парламентыг хэвээр нь байлгах нь зөв гэж үзэж байгаагаа илэрхийлж байна. Нас өмнө тараяа гэдэг ийм асуудлыг яриад байна. Та ер нь энэ дээр ямар байр суурьтай вэ? Бас та улсын хурлын дараагаар ажиллаж байсан хүн шүү дээ, тийм ээ? За улсын хурлыг ч одоо тараагаад явах одоо эх жил 6 сар сонгуул байж байгаа шүү дээ. Одоо нэг 7 сарын хугацаа л үлдэж шүү дээ. Сонгуульт хугацаагаа дуусгах байлгүй. Тэр зүгээр ардтан бол ойлгож байгаа байлгүй. За яг энэ бол зүгээр зарим бол төрчдийн л яриа хөөрөө явуулах юм бол удаа л гэж бодож байгаа шүү дээ. Үндсэн хуулийн 20 дугаар хэлэлцүүлгийг хийж дууслаа. Одоо ер нь бол ард нийтээс санал асуух үлдсэн. Санал асуухын зэрэгцээгээр хажуугаар нь одоо бас ерөнхийлөгчийн засаглалтай байх уу, парламентын засаглалтай байх уу гэдэг асуудлуудыг хөндөд шүү дээ. Энэ дээр та ер нь ямар байр суурьтай байх вэ? Монгол улс засаглалын хувьд ямар хэлбэрийг сонгох нь илүү одоо аюулгүй байдал талдаа доктортой байх вэ? За парламентынхаа засаглалыг л цаашдаа хөгжүүлж монголчууд энэ арчилсан засаглалтай болохыг хичээх хэрэгтэй л дээ. Тэгээл нэг парламентын нэг ерөнхийлөгчийг гээл ингээд туршаад авах хэрэггүй шүү дээ. Парламентын засаглал бол Монголд бүр нийцнэ гэж би боддог. Яг тэгвэл манайх ч бас том гөршүүдийн нүнд байдаг. Олон жил бас ганц хүн тэргүүлж байсан. Тэр тэргүүлж байх хугацаанд бол бас сайн муу талууд олон нэг харсан шүү дээ. Тэгэхээр ямар ч гэсэн парламентынхаа засаглалыг төлөвшүүлэх хэрэгтэй. Тэгээ явж байгаа энэ болохгүй байна. Парламентын засагч болдгоо, ерөнхийлөгчийн засагч болдгоо. Одоо хаант засагчилж ирэх юм уу? Тийм хэрэггүй л дээ. 92 оны үндсэн хуулийнхаа агуулгыг бариад энэ дээр тогтвортой цаашдаа парламентын засаг төлөвшүүлээд, арчлаа хөгжүүлээд ингээд явах нь үлзийтэй баха. Аль ч талаас, аюулгүй талаасаач, ард түмэн төрийнхөө эрхийг барих талаасаач, за ер нь монголчуудын одоогийн олонхын дэмжлэгийг авах талаасаа парламентын засаглал Монголд нийцнэ гэж бодож байна. Монгол ардын намын гишүүд дотроо хагарч засгийн газраа огцруулсан одоо улсын хурлыг тараах асуудлыг хүртэл хөндөж байна. Ер нь танай нам ингэж одоо дотроо хагарч эвдэрч энэ одоо энэ нь өөрөө засаглалын хямралын түвшинд аваачсан ийм төг бий юу? Үүнийг та ер нь хараад юу гэж бодож байна? Хэвийн үзэгдэл гэж бодож байна. Үнэхээр одоо Монгол ардын нам үнэхээр бас ийм хямрал хагаралдаан гэдэг зүйл нь бол хямралтаа хүрсэн байна гэж үзэж байна уу? Би бол энийг нэг хямрал хагарал болчлаа гэж үзэхгүй байна. Ер нь бол өнөөгийн нийгмийн байдал гарч ирж байгаа асуудлууд бол эдрэт асуудал олон тавигдж байгаа л. Тэр үед бол манай намын гишүүд, парламентч ба, гаднаач ба, намынхаа аппаратч ба асуудалд бол тал талын байр суурьнаас хандаж ярьж байгаа. Тэр байр суурийн илэрхийлэл болгоныг хоорондоо зөрчилтэй юм байна. Нар хагарч байна. Ер нь энэ нам бүтгээвүүлж байна гэсэн тийм төвлөлтөнд хүрэхгүй болов гэж бодож байна. Олон талаас нь ярьж байгаа л аль нэг хуулиур дээр асуудлыг шийддэг нам шүү дээ. Энэ бол манай намын гишүүдийн чөлөөт байдал арчилтай холбоотой зүйлээ гэж би ойлгож байгаа учраас үндсэндээ хэвээ үзэгдэл гэж үзэж байна. Өмнө нь одоо парламент тарж исэн өөрөө бүр ирэхээсээ татгалзаад тарж исэн тохиолдол байдаг уу? Тийм тохиолдол байхгүй шүү дээ. Сүүлийн 30 жилийн тийм байхгүй. Зүгээр яг удаа улсын баг хуралтай байж байгаа, улсын их хуралтай болгосон депутатуудтай болсон тэр юмнууд бол цөм үндсэн хуулийн хүрээнд явагдчихсэн. Тэгэхээр одоогийн парламент бол доктортой 4 жилийнхаа хугацааг гүйцээгаад тэгээд нэг өмөр сонгуулийг явуулах хэрэгтэй. Үндсэн хууль ер нь батлагдахаар харагдаж байна уу? Үндсэн хуулийн чинь үндсэнд нь бол яг гишүүд санал асуулганд оруулчихъя гэдэг шийдчих шиг боллоо. Тэгээд санал асуулж болох юм л да. Зүгээр тэгтээ жаахан бас үр дагавар нь ямар болгодгийг сайтар бодох хэрэгтэй юм л да. Ягаад гэвэл ерөнхийлөгчийн болон бусад намуудын зүгээс жаахан эсэргүүцэл байх шиг байгаа. Эсэргүүцэлч гэжтэй санал нийлээгүй зүйлүүд байх ёстой шиг байгаа. Тэгээд гэлцүүлгийнхаа явцад ард түмний байдал
санал асуулгын байдал харуулах байлгүй. За мэдээлсэн танд баярлалаа. Мэдээллийг төрийн ордноос шууд дамжуулан үзүүллээ. Тэгэхээр улсын хурлын даргаасан дэмбэрлээс цаг үеийн асуудлаар бид асуултуудыг тодрууллаа. Тэр үндсэн хуулийн өөрчлөлтийг бол явуулах шаардлагатай. Энд парламент бол бүрийн эрхийнхээ хугацаанаас огцролгүй одоо бүрийн эрхийнхээ хугацааг дуусгах ёстой гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. Нийслэлийн Сүхбаатар дүүргийн 1-р цэцэрлэгийн хүүхдүүд цусан суулгаар өвдөжээ. Өнөөдрийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд 6 хүүхд хэвтэн эмчилүүлж байгаа юм а. За тухайн өвчин ахлах бүлэгт гарсан ба өнөөдрийн байдлаар тус ангийн 46 хүүхдийн 6 л цэцэрлэгтээ иржээ. 1-р цэцэрлэг хотын төвд байрладаг. Тэр хэрээр хотын захын цэцэрлэгүүд шиг анги дүүргэлт нь 60-аас 70-д хүрчээгүй хамгийн боломжтой ая тухтай орчин шилж болно. Гэтэл тус цэцэрлэгийн хүүхдүүд ийхүү халдварт өвчнөөр өвдсөн байгаа юм. Уг өвчин гарсан шалтгаан нь тухайн цэцэрлэг халуун усгүй байсантай холбоотой байж болохыг эцэгчүүд нь хэлж байна. Тодруулбал хичээлийн шинэ жил эхэлснээс хойш буюу 2-7 хоногийн хугацаанд 1-р цэцэрлэг огт халуун усгүй байжээ. Ямар асуудлаас болж хүүхдүүд цусан суулгаар өвдсөн асуудлыг шалгаж тогтоохоор нийслэлийн мэргэжлийн хяналтын газар халдвар төвчин судлалын үндэсний төвүүд хамтран одоо өөр өөрийн хамаарах шинжилгээнүүдийг хийж ажиллаж байгаа гэдэг мэдээллийг бол өгч байна. За бид бас энэ асуудлаар тодруулга авахаар эцэгчүүдийн төлөөлөлтөд уулзаж мэдээллийг хүргэе. За хүүхдүүдийн биеийн байдал ер нь одоо ямар байгаа вэ? Танай хүүхд бас өвдсөн байна. Анхны шинж тэмдэг яаж илэрсэн бэ? Одоо биеийн байдал нь ямар байна? Дөрөвд өдөр цэцэрлэгтээ яваад оройн авсан байхгүй. Тэгээд тэр шөнө халуурч хоноод тэгээд өрхийнхөө эмнэлэгт үзүүлээд аюу авсан. Халдвартад очиж цусан судалтай байх юм бол халдварт очиж үзүүлээрэй гэх. Тэгээд халдварт очиод гişүүд хөвцсөн. Одоо хүүхдийн биеийн байдал ямар? Одоо л гайгүй байгаа. Эмнэлэгт очсон. Танай хүүхдтэй хамт хичнээн хүүхд одоо ихтэж юмшигэж байна. Тэр нь бол гэдэг ангиас нь бол одоо 3 хүүхд байгаа тий. 4 хүүхд. Тэгээ гэрээр бас зөндөө олон хүүхдүүд байгаа. Танай хүүхд энэ 1-р цэцэрлэгийн аль бүлэг вэ? Танай ангид хүүхдийн ангид хичнээн хүүхд хүмүүждэг вэ? 46, 48 хүүхд хүмүүжж байгаа. Тий, ахлах бүлэг. Тэгэхээр танай хүүхдийн сурдаг ангиас өвчнээ хүүхд нэг ангиас. За энд одоо яригдж байгаа нэг зүйл нь юу байгаа те? Энэ цэцэрлэг 9-р сарын 1-ээс хойш халуун усгүй байсан гэдэг зүйл байгаа юм. Харин тий, тэрийг би бас яг сайн мэдэхгүй байна. Өнөө өглөөгийн мэдээллийг авсан маа. Яг мэддэг эмэгтэй тэр бүхнээс авсан. Ер нь 9 сарын 1-ээс хойш халуун усгүй байгаа. Халуун усгүй байгаа гэдэг маань өөрсдөө хүүхдүүдийн тий гараа угаа цэвэрлэхээс ахуулаад бохир одоо гараар л дамжиж энэ хүчин туссан байх гэж ойлгож байна л та. Тий 9 сарын 1-ээс хойш халуун усгүй байгаа. Ер нь 9 сарын 1-ээс хойш гэлтгөө өнгөрсөн жилийн энэ хавраас хойш энэ асуудал халуун усгүй байгаа гэж ойлгож байгаа. Тийм. Тэгээд сая л мэдлээ өнөө өглөө бол мэдлээ. Эцэгчүүд Facebook дээр ороод уншаад комментуудыг уншсан чинь хараа халуун усгүй байгаа. Ер нь бол гол шалтгаан нь бол бохир гараар дамжаад энэ өвчин тарчлаа. 6 хүүхэд баг эмнэлэгт хэвчээн. Дахиад Facebook дээр аав ээжүүд бол гэрээрээ хэвтэн эмшүүлж байгаа зөндөө олон хүүхдүүд байгаа. Тэр хүүхдүүд маань бол эхлээд ханиад хүрсэн байна, бөөлж байна, халуурч байна гэж ойлгоод яг тухайн үед арга хэмжээ авчиж байгаа ч гэсэн энэ өвчин маань өөрөө энэ бактери нь цаана байгалгаа. Тэгэхээр одоо хичнээн хүүхэд өвдсөн, одоо өвшөө өвдөх магадлал хэр байна гэдгийг бид нар сайн мэдэхгүй байна л та. Таны хувьд эцгийн зөвлөлийг би эцэг хоёр болохоор эцгийн зөвлөл байдаг. Тийм. Тэгээ энэ талаар бол өнөө өглөө мэдлээ. Яг хагас бүтэн сайнаар амралтын өдрөөр ер нь бол хараагүй байсан. Тэгээд ангийн групп дээр бичигдсэн байсан. Ер нь бол эцэгчүүд бүгдээрээ ямар нэгэн байдлаар ихэнх хүүхдүүд нь өвдсөн. Эхний анхны шатны шинж чанараар бол эдгээр ханиад байна, бөөлжөд гүйлгдэг ханиад байна гэж ойлгоод гэтэл энэ маань одоо ингээд эцсийн байдлаар энэ цусан суулга өвчин болж таарж байгаа юм байна. Тий одоо л ангид нэг 6 хүүхдлах шүү 48 хүүхдээс. 1-р цэцэрлэгийн хувьд одоо хотын төвийн те хамгийн одоо цэвэр боломжийн орчинд гэж болох үст те ийм байдаг цэцэрлэг хүүхдүүд нь ч бас анги дүүргэлт бас төдийлөн одоо 60-70 хүртлээ хүүхдүүдийг аваагүй юм шиг байна те. Тэгээ ер нь энэ цэцэрлэг маань одоо 90 жилийн төв энэ цэцэрлэг маань одоо 90 жилийн түүхтэй улсын тэргүүний цэцэрлэгүүдийн нэг. Тэгэхээр энэ түүхэнд одоо бидний үеийнхэн хүртэл энэ цэцэрлэгийг одоо үе үеэрээ төгсөж дүүргэсэн ийм сайхан түүхтэй ерөөсөө янз бүрийн ийм хүнд асуудал гаргаж байгаагүй удирдлага зохион байгуулалт маш сайтай ийм цэцэрлэг байсан. Тэгээ одоо сүүлийн 2 жилээс эхлээд ингээд багш нар болон одоо энэ
удирдлагын хооронд нөгөө зохион байгуулалтын их алдаа байна уу гэж бид нар үүднээс нь хүртэл ажигладаг л та. Тий. Ерөнхийдөө тэгэхээр энэ сувг шугамын солих ажиллал хавар тавигд яригдчихсэн. Тэгээ энэ асуудал ингээд намар болтол шийдэгдээгүй байгаагаас болоод ингээд ариун цэврийн стандартыг сахих нөхцөл бололцоо бүрдээгүйгээс ингээд хүүхдүүд бас өвдөх юм нөхцөл бүрдчихлээ гэж бид нар бас тэгэж харж байна л да. Тэгэхээр энэ одоо удирдлагын зүгээс энэ дээр одоо хурд яаралтай арга хэмжээ авч одоо энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол цаашдаа одоо багш нар нь ч ажиллах нөхцөл хэвийн нөхцөлгүй, сантехник нь хэрвээ санхүү мөнгөний шийдэж чадаагүй бол юмаа янзлж чадахгүй ингээд ийм байдал үүсэж байна. Энээс болоод хүүхдүүд одоо эрүүл аюулгүй орчинд ингээд хүмүүжих боломжгүй болчиход байна. Халуун ус байхгүй болчихж байна гэдэг одоо хүүхэд гараа угаахад маш хүндрэлтэй. Тэрнээс гадна одоо хоол хүнс, жимс, хүнсний ногоогоо ч гэсэн те халуун усаар бол угааж цэвэрлж чадахгүй 2-7 хоног хичээсэн гэсэн үг шүү дээ. Харин тийм шүү дээ. Одоо тийм яг ахлах ангийнхаа манай ангийн хүүхдүүд ч юм бол ангийнхны хувьд бол бас арай том хүүхдүүд. Тэгээ одоо багийнхаа яаж байгааг одоо үнэхээр төсөөлөхгүй байна. Багш нарын хувьд ч гэсэн одоо аяг тавгаа угааж байгаа, бүт усаар угааж байгаа. Тоогооч нар бас стандартын дагуу ногоо жимсээ угааж л байгаа. Тэгтэл тэд нар чинь бас л ингээд бас ажлын нөхцөл нь бүрдээгүй одоо ямар байдалтай байгааг үнэхээр мэдэхгүй л байна л та. Тий. За. Цэцэрлэгийн эрхлэгчтэй ер нь энэ асуудлаар бас уулзсан уу? Тэ ямар тайлбарыг хэлж байгаа вэ? Бид нар бол яг эцэгчүүдийн зүгээс бол одоо юм байдлаар бол уулзаагүй байна. Гэхдээ одоо энэ цэцэрлэгийн багш нар бол одоо цэцэрлэгийн эрхлэгчид бол ингээ 27 хоногийн турш удаа дараа ингээ шаардлага тавьж байсан. Тэгээд тухайн шаардлага бүрт одоо эцэгчүүд одоо удирдлагууд нь бол одоо шаардлагыг бол хүлээж аваагүй дандаа өөрсдөө одоо хаацаасан өмөрсөн байдалтай тийм одоо хариултаа бол өгжсэн гэж одоо бид нар одоо багш нараас сонссон. За тэгээд ер нь бол энэ бол Монгол улсын одоо сургуулийн өмнөх боловсролын одоо хууль гэж байгаа тийм тэр хуулийн бол эрхлэгчийн одоо үүрэг хариуцлага гэдэг одоо энэ заалтууд байна. Энэ заалтуудаас бол маш их одоо ингээд одоо заалтууд бол хөндөгцсөн юм асуудал байгаад байна л да. Тэгэхээр энийг бол бид нар удирдлага маш хурдан яаралаа шийдвэрлэж өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээд одоо ингээд багш нарын ярьж байгаа болохоор газар өрөө хөлдчих юм бол сантехникийн ажил одоо гүйцэтгэх боломжгүй болно. За тэгээд энэ өвөлдөө бол бараг халуусгүй байна гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо энэ цэцэрлэгч нь манайх одоо жишээлх юм бол 2 хүүхэд явж байна. Тэгэхээр 2 хүүхдээ одоо өвлжөнгөө одоо хүүтэн устдаа цэцэрлэгт явуулах уу эсвэл цэцэрлэгт явуулахгүй байх уу гэдэг одоо энэ асуудал одоо бас үүсэж байгаа байхгүй. Та бүхэн бас өргөдөл гомдол гаргаж гинөө те ямар байгууллага гаргаж байна? Нийслэлийн мэргэжлийн хяналтын газар руу хандсан уу те хөсөөтийн эмчнэр бас одоо ямар зөвлөгөө өгч байна? Бид нар болохоор нийслэлийн мэргэжлийн хяналтын газар бол хандсан байгаа. За тэгээд тэндээс болохоор сая хас битсэн амралтын өдрүүдээр ажил гүйцэтгсэн гэдэг талаар мэдээлэл бол биднээс аваад байна. Тэгээд одоогийн байдлаар бид нар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амарснадаас ингээд өөрсдийн бас эцэгчүүдийн зүгээс ингээд санал гомдлоо гаргаад тэгээд шийдвэрлэдэг асуудлын талаараас хөндөд тэгээд эцэгчүүдийн бас энэ гарын суудыг цоглуулж ирсэн юм одоо өгөхөр бэлдээд. Бид энэ асуудлаар тус цэцэрлэгийн эрхлэгч удирдлагуудаас тайлбар тодруулга авахыг хүссэн боловч цэцэрлэгийн 2 барилгынхаа хаалгыг дангинталд өгчээд уулзах боломж олгосонгүй. Харин энэ асуудлаар эцэгхийн төлөөлөл нь цэцэрлэгийн эрхлэгчтэй холбогдсон байна. За ингэхэд халуун усны асуудал надад хамаагүй гэсэн тайлбарыг хэлжээ. Би хүүхдээ авсан байхгүй би 5 дахь өдөр тэгээ манай хүүхдийн гар нь аягүй даарцсан гарч ирээд би тэсэндээ яасан миний хүү гэсэн чинь би гараа угаасан. Миний хүүгийн гар нь яга хүүтэн байгаа гэж халуун ус байхгүй гэдэг чинь. Тэгээд дараа нээж аамнараа сонсохгүй юу. Тэгэхээр ч угаасаа халуун ус байхгүй байна гэдэг чинь тэгэл угаасаа тэр халдвар тарах нөхцлөөр нь бүр хангаад өгч чинь гэж би хараа да. Тэгээс бодлоо яг хин нэгэн хүүхдүүдийн одоо халдвар тээгч юм уу ямар нэгэн хүүхдүүд ирсэн байхыг үгүйсэхгүй ш нь олон хүүхдүүд. Гол нь цэцэрлэг ядаж халдвар хамгаалал гэдэг юмаа сайн барьж исэн бод ингэж олон хүүхдэд тарахгүй байсан байх гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь эрхлэгч рүү яриад хэлсэн. Би чи өчтөр бүтэн сойдрын орой 19 цаг алтай байлаа буцаар 18 цаг алтай байлаа сая ярьсан чинь ямар ч хүүхэд өвдөөгүй би өөрөөс ч анх удаа сонсож байна. Бараг худлаа яриад байгаа юм шүү хан юм ярьж илээ. Тэгээ дээрэс нь тэр халуун усны асуудал надад ямар ч хамаа авахгүй. Би дөнгөж сая солигдсон. Тэр асуудлаар би юу ч мэдэхгүй гэж хэлээ. Тэгээ би амар сандаа хийснээр хүүхэд гар хөлөө оголцсон байсан бол яг багштай би ярина тийм үү. Цэцэрлэг халуун усгүй байна. Үйл ажиллагаа доголдож байна. Халдвар хамгаалал мөрдөгдөхгүй байна гэдэг чинь энэ цэцэрлэгийн захиргаатай холбоотой. Та яхаар одоо л мдээгүй юм бэ. Тэгээ хамгийн гол энэ асуудал хизээ дуусах вэ? Хизээ халуун устай болох вэ манай хүүхдүүд?
энэ чинь дандаа бага насны хүүхдүүд 2-5 нас хамгийн эмзэг аюу хөө янз янзын халдвар төвчин дүртэмтгийн үе гар хөлөө угаахгүй нэг чинь хамгийн наазах асуудал ш. Тэг хизээ энэ асуудал шийдэх төгс мэдэхгүй нэг жил өөрөө шүү. Тэг би бүр гайхсаа 5 өдрөөс хүмүүсийн ээж аав нар хүүхдүүд өвдөд ингээд эмнэлэг өмлгөөр яваад шинжилгээ болоод ингээд бүр бөө юм болцсон байж эрхлэгч би юу ч мэдээгүй надад ямар ч хамаа байхгүй тэр халуун усны асуудал надад ямар ч хамаа байхгүй гэсэн нэг бүр өөрөөсөө юм зайлуулсан юм байна. Би бол энэ цэцэрлэгийн удирдлагатай холбоотой гэж бодож байна. Энд ч халуун устай байж хэвээр байхгүй. Хин нэг өнөө хүүхд халдвар тэгээ ирсэн байсан ч гэсэн гараа угаах ариун цэврээр хангах нь цэцэрлэгийн эрхлэгчийн их ажил. Би бол тэгж бодож байна. Манай сурвалжлах баг ийхүү төгжтэй хаалганы гадаа үлдэж цэцэрлэгийн удирдлагуудаас тайлбар сонсож чадсангүй. Хичээлийн шинжил эхлээд хагас сар өнгөртөл хүүхдүүд халуун усгүй байсныг ойлгох аргагүй юм а. Учир нь альва бүх өвчнөөс урьдчилан сэргийлэх эхний арга зам нь гараа тогтмол угаах явдлаа. Гэтэл 2-5 насны балчир хүүхдүүдийг хагас сарын хугацаанд хүйтэн усаар гарыг нугаалгаж хүнсний ногоо жимсэгний ариутхан хэрэглэж байсанд эргэлзэх шалтгаан болж байна. Зуны амралтын 3 сарын хугацаанд хотын төвийн цэцэрлэг халуун усныхаа шугам сүлжээг засч сайжруулж чадалгүй өвлийг угтаж байгаад нийслэлийн боловсролын газар, нийслэлийн мэргэжлийн хяналтын газрууд тайлбар өгөх үзье. Дараагийн мэдээ хүргэе. Өнөөдөр замын цагдаагийн газрын орчимд баригдаж байгаа гүүрэн замын хэсэгчлсэн хэсгийн нээлт боллоо. Тодорхойлбол 1.1 км замын 477 метрийг өнөөдрөөс ашиглалтад оруулж нээлтийг нь хийсэн юм. За нээлтэд ерөнхий сайд хотын дарга нарын албаны хүмүүс оролцсон. Сүрдүүлэн дагуулan нээж байгаа энэ зам явган хүн зорчих хэсэггүй байгаа нь иргэдийн дунд шүүмжлэлт дагуулж байна. Үзэгч та 4-ийг 477 м гүүрэн замыг харж байна. За энэ замд явган зорчигч зорчих хэсэг байхгүй. Тиймээс явган зорчигчийг зорчихыг хориглосон тэмдэглэгээ байрлуулсныг ч бас та харж байна. Уг нь автозам явган зорчигчийн ундаг дугуйн замын байгууламжийн зэрэг олон хэсгээс бүрддэг ба хэсэг бүрэн байж гэмээр сая стандартад нийцсэн зам болох учиртай. Яагаад явган зорчигчийн хэсэг байхгүй байгааг тодрууллаа. Яг өнөөдрийн байдлаар 9 сарын 16-ны өдрийн байдлаар одоо уг гүүрийн маань үндсэн тээврийн хэрэгжлэх хөтөлбөрийг л хийж байгаа. Одоо бүтээн байгуулалтын ажил 100% ашиглалтанд орог байгаа. Бусад одоо огццсон туслах одоо нарны замтай нийлэх салах замууд болон явган хүний одоо замын ажил бол одоо хийгдэж дуусаагүй байгаа. Тийм учраас яг өнөөдрийн байдлаар одоо явган хүний хөтөлбөрийг одоо энэ зорчих хэсэг маань өөрөө тээврийн хэрэгжлэлд зориулагдсан учраас зорчих хэсэг л тээврийн хэрэгжлүүд маань зорчин явган зорчигч маань одоо уг гүүрээр явах одоохондоо боломжгүй байгаа гэсэн. Тэгэхээр одоо энэ замынхаа урт талд амьдардаг айлын хүмүүс явганаар хотын төв рүү орохдоо хүрвэл тойрч явах нь байна тийм үү? За энд ийм зам байгаад хахад хүмүүс одоо амарчлаад замаа дагаад замын одоо хажуугийн ирэмгээ дагаад алхачих бах тий хүмүүс ер нь тэгдэг. Энэ нь нөгөө зам тээврийн осол гарах бас нэг шалтгаан баг. Ер нь Монгол улсын иргэн бүр тий замын хөдөлгөөний дүрмийг сахин биелүүлэх үүрэгтэй гэдэг дүрмдээ заасан байгаа. Тэгэхээр ямар учиртай юм бэ гэхээр одоо энэ замын маань явган хүний хөдөлгөөнийг хориглосон тэмдэг маань байрлуулсан байна тийм ээ. Тэгэхээр явган хүний хөдөлгөөнийг хориглоно гэхээр явган зорчигч нар бусад замыг сонгож явна. Жишээлбэл одоо нөхөн гарц үйж болж байна тийм ээ. Баян Монголоос сурагчид Дүнжин гаруус хойшоо гарсан нөхөн гарцаар гарч болж байна. Энтлээ одоо төр замаар гарч болж байна. Яг дээрх одоо энэ тэмдгийг үйлчлэх хүрээнд л одоо дүрмээ биелүүлж явах хэрэгтэй. Ингээгүй тохиолдолд ямар хариуцлага вэ? Одоо зам тээврийн осолд холбогдвол тэр хүмүүс өөрөө л хохирно шүү дээ. Тийм ээ тэмдэг одоо өөрөө дүрм зөрчиж явснаар өөрөө л эрүүл мэндийн амнасаар л хохирно гэж ойлгох хэрэгтэй. Энэ явган хүний зам нь ер нь хизээ ашиглалтад орох юм те хизээ баригдах юм. Одоо энэ замынхаа нэг одоо игнийг наашлуулад шийдэх юм уу эсвэл цаана зам баригдах юм уу? Явганы зам бол тусдаа яг зургийнхаа батлагдсан зургийн дагуу гүүрнийхээ хэмжээ зүгээр зүүн талд нь шинээр баригдаж байгаа. Баригдаж байгаа. Одоо ер нь бол эргэжлэхэд бүрэн ашиглалтанд орчихно. Энийг одоо цогцоор нэг дор хийх юм боломж байгаагүй юу гэдэг шүүмж нэлээд байна. За энэ бол тухайн гүйцэтгэх компанийн л одоо үйл ажиллагаа. Бид бол энэ дээр одоо яг энийг нь барих хэрэгтэй, тэрийг барих хэрэгтэй гэх магадгүй нийслэл авцамын хөгжлийн газраас хяналтын инженерүүд ажиллаж байна тийм ээ. Яг энэ зураг төсөл нь батлагдсан төлөвлөгөө хуваарийн дагуу ажиллаж байгаа. Гол нь одоо энэ Улаанбаатар хотын хөдөлгөөний төгсөл одоо 9 сар гараад хичээлийн шинжил өгсөнтэй холбогдоод маш их нэмэгдсэн байгаа. Энийг л одоо бууруулахад эхний ээлжинд ямар ч хэсэг үндсэн хөдөлгөөний нээе гэдэг шийдвүүдээр энэ гүүрийг одоо ашиглалтанд оруулж байна. Одоо хэсэгчлээ дараагийн хэсгүүд нь бас ашиглалтад орох бах тий. Тэдний явган хүний зам нь бас одоо тусдаа араас нь нөхөж орох юм уу? Тэгээ энэ чинь ерөөс угаасаа цогц зам тийм ээ. Бүтээн байгуулалтаас гүүрний одоо цогц төсөл байгаа шүү дээ. Энд бол мэдээж явганы замыг барина, явганы замын хөдөлгөөнийг яаж зохицуулах бүх одоо батлагдсан зургаараа явна. Тий.
явган хүн явахгүй гэх юм бол байхгүй. Цогцороо л явна гэсэн үг. Ундаг дугуйн замын харшлага нь ер нь яаж хийгдэх юм те? Ундаг дугуйн зам бас хаана яаж барих? Тэр бол зурган дээр батлагдсан зураг төслийн дагуу хийгдэх ажил. Харин энэ замын захиалагч тал буюу нийслэлийн автозамын хөгжлийн газрын дэд дарга Индра явган зорчигчийн зам нь баригдаж байгаа эх 11-р сард ашиглалтад орно гэсэн тайлбарыг хэлж байна. За үндсэндээ 1.1 км гүүр байгаа. Тэрний 477-ыг бид нар хотынхоо төвчрлийг багахан ч гэсэн бууруулъя гэдэг үднээс өдөр шөнөгүй 2 ээлжээр ажилласаар байгаад 477 орт метр гүүрээ бид нар өнөөдөр нээж байгаа их баяртай байна. За үргэлжлүүлээд ABC ramp гээд 11 сарын 1 хүртэл бид нар явгууныхаа гүрэн гацтай хийн. Одоогийн байдлаар бол энэ бас бүрэн дуусаагүй байгаа учраас иргэд маань бас нөгөө хүлээцтэй бас хандаж хөдөлгөөндөө соёлтой оролцож байгаараа л гэж хэлж уриалмаар байна. Энэ зам дээр хамгийн шүүмжлэлт агуулж байгаа асуудал нь явган зорчигчийн зам байхгүй гэдэг юм. Тий, тэрийг зөв талаас нь ойлгоорой. Энэ бол дуусаагүй байгаа. Бид нар бол үргэлжлүүлээд 11 сарын 1 хүртэл явгааныхаа гүрэн гацыг давхар хийж явах юм. Ямар ч байсан бид нар автомашиныхаа хөдөлгөөнийг л бид нар энэ төвжирлгүй болох үүднээс эхний ээлжинд нээчээ гэдэг ингээд нээж байгаа шүү. Явганыг бол энэ хөдөлгөөнийг бол түр хоригдж байгаа. Автомашинаа бид нар нэвтрүүлээд 11 сарын 1-ээс өмнө бид нар явганыхаа гүрэн гацыг хийгээд дуусгах юм. Ерөнхийдөө энэ төсөл арга хэмжээ чинь бол 2 жилийн хугацаанд буюу 20 оны 8-9 сар дуусах ёстой. Гэтэл бид нар хүн хүч техник хэрэгслээ шахаад ямар ч иргэдэд аяд тухтай энэ бүсийг зорчуулах үүднээс бид нар нээж байгаа шүү гэдгийг бас зөвөр ойлгороо. Иргэд маань бас энд хөдөлгөөндөө соёлтой, хүлээцтэй хандаарай гэж уриалмаар. Ер нь хотын бүтээн байгуулалт бол иргэдийн оролцоотой дэмжигддэг шүү дээ. Тэгэхээр иргэд маань дэмжиж энэ хөдөлгөөн зохион байгуулалт бүх юмдаа соёлтой оролцоод ингэх юм бол удахгүй бид нар иж бүртлэр нээх болно гэдгийг хэлье. Ийхүү нийслэлчүүдийн толгойн өвчин болсон автозамын төвжирлийг бууруулахад чиглэсэн нэгэн бүтээн байгуулалтын хэсэг өнөөдрөөс ашиглалтад орж байна. Мэдээж маш сүржин нээлт энд болсон юм. Нээлтэд ерөнхий сайд хотын дарга зэрэг албаныхан сүр бараатай оролцлоо. Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүс 5 жилийнхээ амьдралын 1 жилийн машин дотор өнгөрөөж гинэ гэсэн тийм судалгаа гарсан байна. Энэ бол трафиктэй холбоотой. Бөглөлттэй холбоотой. Улаанбаатар хот маань бол өөрөө их том хот болж байна. Энэ хотыг анх барьж байгуулахдаа 500 мянган хүн амьдрна гэж төлөвлөсөн юм лээ. Одоо бол 1.5 сая хүн амтай хот болсон. Хүн амын маань тоо нэмэгдэж байна. Хот маань өдөр их тусам одоо өргөжинд хэлж байна. Гэхдээ хотын маань энэ том бүтээн байгуулалтыг дагаад бидэнд бас их зовлон байгаа. Энэ бол агаарын бохирдол, замын төвжирэл, бүгдэл агаар орчны бохирдол гэдэг. Энэ бүхэн бол манай Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа иргэдийн маань асар их бухимдуулдаг зүйл бол энэ байна маань. Тэгээ энэ асуудлыг шийдвэрлэхэд бас одоо энэ гүүр энэ одоо хийгдэж байгаа автозамын ажил бол нэлээдгүй их том тус нэмрээ оруулна гэдгийг одоо итгэл төгс байна. Ерөнхий сайдын хойд одоо миний өгсөн үүрэг даалгаврыг цаг хугацаанд нь сайн биелүүлж байгаа хотын дарга болон автозамын газрын нөхдүүд энэ ажлыг удирдан зохион байгуулж хийсэн бүх хүмүүс мөн одоо энэ замыг барьсан одоо хаттын 20 дугаар автозамын газрын хамт олон туслан гүйцэтгэгч нар та бүхэнд одоо чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Монгол Улсын засгийн газар нийслэлийн удирдлагын хэмжээнд эдгээр асуудлуудыг шийдвэрлэхийн тулд шат дараатай арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа гэдгийг та бид маш сайн мэднэ. Монгол улсад шин дэвшилтэд технологи, хийц, шийдэл бүхий олон түвшний огтлцтой гүүрэн зам барих ажлын захиалагчаар нийслэлийн засаг даргын хамгийн газар, нийслэлийн автозамын хөгжлийн газар, төслийн ерөнхий гүйцэтгэгчээр Хятадын төмөр замын 20 дугаар төвчөө групп корпорац хяналтын зөвлөх үйлчилгээний компаниар үндэсний Орстов компани ажиллаж байна. Монгол Улсын засгийн газрын 2016 оноос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн 2016-аас 20 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр эдийн засгийн өсөлтийг дэмжсэн, нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцсэн, аюулгүй ая тухтай үйлчлэгийг үзүүлэх, автозам, тээвэр логистикийн сүлжээг үргэлжлүүлэх, нийслэлийн автозамын сүлжээг сайжруулах зорилго тавин ажиллаж байгаа билээ. Энэ хүрээнд бүгд найрамд Хятад улсын засгийн газрын хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр туул голын дээгүүр яарамгийн олон түвшний огтлцол, Баянзүрх дүүргийн 4 игнэ гүүр, Сонсголонгийн 4 игнэ гүүр, төмөр зам, нарны зам дээгүүр замын цагтаагийн газрын ойролцоох энэхүү гүүрэн гарцыг барих болон надаахийн чиглэлийн 20.9 км автозамын өргөтгөл шинжлэлийн ажлын хүрээнд нийт 26.7 км автозам, 3 км гаруй гүүрэн байгууламжийн ажлуудыг амжилттай хэрэгжүүлж байна. Өнөөдөр үндсэн зорчигч
Нээх гэж буй энэхүү байгууламжийн хувьд 470 м урт 4 игнэ зорчих эсвүүхийн үндсэн гүүр болон ABC рампууд сэлбэг гол дээгүүр гүүр нийт 1.1 км гүүрэн байгууламж 2.5 км автозам гэрэлтүүлэг гэрдэн дохио явган зам явган хөлөг ногоон байгууламжаар бас бүрднэ. Хотын гол гудамжийн зам дах төмөр замын нэг түвшний хөдөлгөөний огцлын улмаас осол аваар их гардаг гэдгийг та бүхэн бас сайн мэднэ. Замын төвжил үүсгэх нөхцөл байдал тус гүүрэн гарч ашиглалтанд орсноор бүрэн арилж бас хөдөлгөөний эрчим нэмэгдэх юм боломж нь бүрдэж байгаамаа. Түүнчлэн их тайвны гүүрний замын хөдөлгөөний ачааллыг бууруулж замын цагдаагийн газрын уулзврын төвжирлийг 30%-аар бууруулах ийм боломжтой гэж үзэж байгаа. Тус олон түвшний огцлын зам гүүрийн ажлыг 2018 оны 4-р сард эхлүүлсэн. Гүүрэн гарцын барилгын ажлыг хятад компани гүйцэтгэж байгаа бөгөөд 50-аас 100 жилийн баталгаа өгч байгаа юм а. Энэ хугацаанд эвдрвэл бүгд найрамдах хятадаар улсын тал бүрэн хариуцахыг Монголын талаас хэлж байна. Харин гүүрэн гарцын ерөнхий гүйцэтгэгч компаниар ажилласан бүгд найрамдах хятадаар улсын талаас ашиглалтын хугацаанд эвдрэл үүсвэл хариуцлага хүлээгч хөндлөнгийн нөлөөлөл байвал тухайн үед асуудлыг хоёр талаас харилцан тохиролцсны дараа шийдвэрлэнэ гэж гэрээнд тусгажээ. Монгол Улсын засгийн газар байгаль орчин аялал жуулчлалын яам орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны агаарын орчны бохирдлыг бууруулах зорилгын хүрээнд амьдрах орчин нөхцлөө сайжруулахад зориулан худалдаа авсан бүтээгдэхүүн үйлчилгээний зээлийн хүүд хөнгөлөлт үзүүлэхээр болжээ. За энэ хүрээнд Төрийн банк ногоон зээлийг 9% хүүтэй олгох юм. Монгол Улсын засгийн газар байгаль орчин аялал жуулчлалын яам орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооноос агаар орчны бохирдлыг бууруулах зорилгын хүрээнд амьдрах орчин нөхцөлөө сайжруулахад зориулан худалдан авсан бүтээгдэхүүн үйлчилгээний зээлийн хүүд хөнгөлөлт үзүүлэхээр боллоо. Үүний дагуу байгаль орчин аялал жуулчлалын сайд орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны дарга Цэранбат Монгол Улсын хэмжээнд хамгийн өргөн сүлжээ бүхий Төрийн банк, Хаан банк, Хас банктай хамтран ажиллах гэрээнд гар үзэг зурлаа. Энэхүү гэрээ хийснээр орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны шалгуурыг хангасан бэлтгэн нийлүүлэгчээс цэхэлгаан халаагуур дулаалгын материал, эко ариун цэврийн байгууламж худалдан авах, суйрлуулах зорилгоор банкнаас авч буй ногоон зээлийн хүүд 9% хөнгөлөлт үзүүлж зардлыг улсын төсвөөс санхүүжүүлэхээр боллоо. Шалгуурыг тухайн өрхөд зээлдэгчдэд мэдээж тавина. Мөн одоо зээлээр олгогдох бүтээгдэхүүнийг нийлүүлж байгаа аж ахуйн нэгжид чанар аюулгүй байдлын одоо урт хугацааны баталгаа бас аж ахуйн нэгжүүд маань гаргах ёстой гэдгийг бас анхаарах хэрэгтэй байна. За Монгол Улсын засгийн газар байгаль орчны яам орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооноос санаачлан орчны бохирдлыг бууруулах зорилтын хүрээнд иргэд одоо үүсдэг орчин нөхцөлийг сайжруулахад зориулж одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ худалдаа авсан тохиолдолд зээлийн хүүдээр одоо хөнгөлөлт үзүүлж байгаа шийдвэр гарсан юм байна. Тэгээ энэхүү ажлын хүрээнд өнөөдөр Төрийн банк болон байгаль орчны яам одоо хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурлаа. Энэхүү гэрээний хүрээнд иргэд маань болохоор био 0 цэхэлгаан халаагуур болон барилгын дулаалгын материал одоо өөрийнхөө гэрийг дулаалгах тийм барилгын дулаалгын материал худалдаа авсан тохиолдолд одоо зээлийн хүүд нь хөнгөлөлт үзүүлээд жилийн одоо 9% хүүтэй зээл олгохоор болж байгаа гэсэн. Ер нь бол ногоон зээлийн хүү маань өөрөө Төрийн банкны хувьд бол 18% хүүтэй байгаа. Сайхан бид ногоон зээл гэдэг бүтээгдэхүүн гаргаад 100 цэхэлгаан автомашин скутер ундаг дугаа авсан тохиолдолд урьдчилгаа төлбөргүй одоо хүүгийн 18% хүүтэй зээл гаргаж ирсэн бол энэ хүү гэрээний хүрээнд өнөөдөр цэхэлгаан халаагууд барилгын дулаалгын материал болон бионол авсан тохиолдолд 9% хүүтэй зээл авч болох нэ. Монгол Улсын бүх хот суурин газар салбартай Төрийн банкны хувьд нийгмийн хариуцлага хэрэгжүүлэх зорилгоор байгальд ээлтэй бизнесийг дэмжиж экологи ээлтэй орчныг бий болгох зорилт тавин эко боловсрал олгох аян тос хөтөлбөрийг хэрэгжүүлэн ногоон зээлийн үйлчлэгийг харилцагчдаа санал болгож байна. Байгальд ээлтэй хүүний хөнгөлөлттэй төслийн зээл нь сарын 1.5% буюу 1 жилийн 18% хүүтэй Төрийн банкны ногоон зээлийн үйлчлэгэнд хамрагдах бөгөөд зээлийн хүүд 9% хүүний хөнгөлөлт үзүүлснээр харилцагч авсан зээлийнхээ хүний 9%-ийг төлж үлдсэн 9%-ийг улсын төсөөс төлөх юм а. Жишээлбэл 10 сая төгрөгийн дулаалгын материал худалдан авахаар 30 сарын хугацаатай жилийн 18% хүүтэй зээлийг Төрийн банкнаас авах тохиолдолд харилцагч 1.2 сая төгрөгийн хүүгийн зардал хэмнэх юм а. Саяхан Төрийн банкнаас цэхэлгаан скутер ундаг дугуй эко автомашин худалдаа авч буй харилцагчдаа зориулан урьдчилгаа төлбөргүй 1.5-аас 1.6% хүүтэй ногоон зээлийн үйлчлэгийг зах зээлд гаргасан юм а.
За одоо үзэгчдэдээ маргаашийн цаг агарын мэдээллийг хүргэе. Үзэгчдэдээ халуун цэг мэдээллийн хөтөлбөр даваа гарагийн мэдээллээ хүргэлээ. Та бүхэн сайхан амраарай. Улсын өмчит үйлдвэрийн газар 5 толгой түлш компани. 5 толгой түлш компани нь үйлдвэрлэлийн өргөдөлтөй холбогдуулан дараах ажлын байранд ажилчин мэрэгжлийн мэрэгсэн боловсон хүчнийг шилж сонгон шалруулж ажилд авна. Үүнд хөлбөмбөр аюулгүй байдал эрүүл ахуйн инженер, цахилгааны инженер, инженер техникийн ажилчид, тусгай машин механизмын оператор, коуч, каранта машины жолооч, гагнуурчин, үйлдвэрийн туслах ажилтан, нерв, тогооч, мэдээллийн технологийн ажилтан холбогдуулас 701194 тэгтэг 701194 тэгтэг 701194 тэгтэг агарын бохирдын эсрэг хүчээ нэгтгэе 5 толгой түлш компани